За ах нөгөө Starlink авах гээд ирлээ. Дууссан байсан шинээр ирсэн гэж чинь тийм үү? Тэгээ ахын сонирхч нь болохоор ер нь бол мини. Дандаа аялаар явж байгаа. Юу ч мэдэхгүй байгаа. Надад яг яаж угсрах тэр танилцуулгуудыг надад хэлээд өгөөч. Багц нь болохоор дөрвөн төрлийн багц байгаа. 118, 170, 210, 200 гэсэн. А 200 нь болохоор хөдөлгөөн төгс гэсэн үг. Одоо нөгөө аялал зугаалгаар явж байгаа хүмүүст одоо ер нь бол 200-ээр ихвчлэн суудаг байхгүй. 290. Ааха. А манайхан болохоор нөгөө хөдөө орон нутагт одоо байдаг хүмүүстэй одоо хөдөө орон нутагт нөгөө интернет ашигладаг хүмүүс болохоор нөгөө 118-аар сонголт. Одоо суурин багц. Суурин гэдэг юм байна те. Суурин. Жилийн Аа зөв. Урамшуул энэ төр байгаа юу? Одоо тийм байгаа юу? Нөгөө яг эхний сарын төлөлтийг хийгээд Аха. дараагийн сараа болдог хязгааргүй нэг сар ашиглах. Хэрэгтэй байгаа. За тэгэхээр одоо хайлаа гоё. Шууд би одоо ерөөсөө энийг хэрглэж үзээгүй байгаа. Шууд задлаад яаж угсрах юм надад ер нь ажиллагааг нэг жоохон гоё. Би чи жоохон бойтог. Тэгэхээр нэг жоохон детальны тайлбарлуулад авъя. Тэгэхгүй бол одоо хээр очиод би яг баларна. За. За юу юу вэ? За энд ингээ зааврууд нь байдаг байх нь байна. За яг. За дотроо юу тэрдээ? Аа энэ болох нөгөө элбэн яг Starlink. А энэ болох нөгөө залгуур. Оо ийм урт юм уу? Тэгээд суур хөл аа цэнэглэгчний бас юу байгаа юм шүү дээ, тэ? А 200 байхгүй бол шууд нөгөө 12-ын залгуур аваад 12-ын залгуураас салгаад авчихсан. А 12-ын залгуур нэмтэйгээ цуг ирдэггүй юм байна тийм үү? Тустай юм байна тийм үү? Ингээд болоо юу? За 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 за, баярлалаа баярлалаа. Тэгээд Starlink-тай болох юм те. Баярлалаа. Ийм артаас авсан Starlink төхөөрөмжөндөө урамшуултай байгаа юм байна. 12 сарын 29-ний дуустал нэг дээр нэмэх нэг буюу үйлчилгээний эрх анх багцаа сонгоо сонгуулахад дараа сарынхын төлбөрийг урамшуулт олгож байгаа юм биш үү? Би гоё загас барьж мэрхээр лайм май хий заяа. Үүсгэх үл заяа анхаарах нь ч гэсэн чи бид хоёр тэг заяач хайрлахаас өөр арга алга надад хамжиж амьдралыг даван заавал хаана нь яг юу байгааг нүгсүгүй мэднэ хаяагүй хадуусыг бид хоёр ший За цайраад болохгүй байх гэж. Итэ ботанда ном уншуулаа. Тэгээд ер нь жоохон химрийн сан тавиулаад гээд гисэр сүм дээр ирсэн биш үү? За одоо идэ будаага ном уншуулад 18 болно гэдэг лөө. Тэгээд ер нь ингээд аян зам нь бас юу хэмэр мэмэр мандан бадрууллаа ш. За одоо тэгээд ийшээгээ хурал хурж байгааг нь очиод жоохон даган баясч тэгээд болсоо л гэж. Ээ за одоо шүү дээ цайрахгүй. Бурхан харж ин та тэгээд лус авдаг аргачлаа одоо очиод гоё идэ будаага өргөндөө. Тэгээд янзын ямар ч байсан энэ оныхоо хаалтыг буюу 25 оны сүүлийн дугаарыг тэгээд цайрахгүй байлгүй дээ. Чамай би харах дороо ман сурч хүрхөдөр таашаал таман Уншуулад яг гарах гэсэн чинь лам дөөх таниад гандангаас хоол ирсэн хоол идэх хүүхний амны ишгтэй явна да хийдийн хоол идэж үзсэн шүү дээ ёстой гоё. Тэгэхэд амны ишгтэй явна гэж өрөөгд идэх гэж байна. За баярлалаа ямар гоё юм бэ. Ёстой морьтой юм да. Харта. Сайхан л. харах дороо ман сурч хүрхөдөр таашаал таман сурч үлдсэнгүү тоомоч нам сум дэмий дэмэлв чөрөн байсан чамай би харах дороо ман сурч хүрхөдөр таашаал таман сурч үлдсэнгүү тоомоч нам сум дэмий дэмэлв чөрөн байсан заавалж байдаг гэж хэл Хүнсээ цуглуулъя, хүнсээ цуглуулъя. Ийм артын шин салбар тэнгэр салбар дээр ирчээд иж байна. Нөгөө банхартай хөшөөний тойрог дээр байдаг. Зүүн бүсийн авто тээврийн авто товчооны гэх юм уу? Ястай шинхэн дээрээ сонирхон гэж хүн ихтэй байна да. Буужигэн жин штэ, буужигэн жин. За байж байгаа. Өнөөдөр гараад маргааш бүтэн өдөр, нөгөөдөр бүтэн өдөр, хоёр өдөр. За нэг дөрөв юм уу тавуулаа байна. Хөвсгөл явах гэж байгаа нэрээ. Манай нөгөө хуунаа бороо хоёр ирэх баха. Би эндээс нэг хань хайж ин. Тэгээд анхаадуу дээр очив. Сэлэг мөрөн их уулын урд сэлэг мөрөн дээрээ ер нь шидэн шидэн гин цоолно. Хамгийн түрүүнд нөө мөөгөө бол олсон. Энэ гэхдээ нөгөө байрлалыг нь шин салбарынхаа хаана юу байгаа байрлалыг сайн мэддэггүй. За өөр юу авах вэ? Ингээд нэг дэлгүүр хэсэг бол миний хувьд бол өстой маш хүнд даалгавар байдсан шүү. Би та нарт харагдаж байгаа байгаа. Харагдаж байна харагдаж байна. Хүү ихтэй элдв тасхөө дараа очиход их хэцүү байр юм байна шүү. Өвөрцөө хөлдчөөд идэм юм а тийм. За нэг чинжүү авчи ер нь. Улаан ногоон шар. Үегэ. Тэгэр плазынхаа салбар дээр өчтөр нээлтэн дээр нь ирсэн. Худалдаа авалт хийх гэж лалаан болсон штэ. Та нар нэрээ таасан уу? Би reel оруулсан шүү дээ. Ямар reel оруулсан мэдчихсэн. 250 мянган төгрөгөнд хоолны халуун байсан бохгүй. Сагс олоогүй. 250 мянган төгрөгөнд гартаа бариад гарах юу авсан бэ? Ганцхан ширхэг юм авсан. Заяа. Юу авсан бэ? Та гараа. За байж байгаараа мөөх. Ерөөс юм юм авсан мөн. Аа за, ер нь цоён алгадвал яа вэ? Оо, хям авъя те. Зөрчи, зөрчи, зөрчи. Ямар олуулаа юм бэ? Бид чинь монголчууд 3.5 сая гэж худлаа баха. Ийм артаг тал нь явж шít гэхгүй. Зөрчхөө, зөрчхөө. Гурил оо талхны тасаг гэж шүү дээ. Юунд очилж байгаа юм бол амар үгэн дуртай те. Монголчууд нэг юм очирлогод бүгдээрээ юу ч мэдэхгүй хамаагүй бөөнөр очилчдаг штэ. Би яг тэгэх гэж штэ. Засандаа яваач. Аа, явах гад явж байна. Хата тэр талхнаас аваад өгчдөхөө. Хааш явах гэж байгаа юм да? Ах нь хөвсгөл явлаа. За тий, баярлаа. Ер нь шампансыг авчээ. Ер нь бол бараг шинжлийн дугаар юм чи те. Загсаа барих юм бол цайраагаа гаргачих юм бол бас шампансыг бодвол тий. Амархан амархан хоол ичнэ. Угаасаа ер нь хоолнд ер нь их цаг зарцуулахгүй. За, болсон юм гар. Зүүн тишээ аялахаар, заслахаар ер нь гарахдаа бол тэнгэр салбар дээрээс ирээд худалдаа олцоод байна. За, хэсэг очрлоо тий. Чөрөн байсан заавалж байдаг гэж хэл хааш байсан тэрвэрч ирэхэл хаа хатан болон тэрвэрэл сайхан түүхэн эхлэл бүх асуудлууд мэдээ зовоон тэгээ яхи хүн асуудлуудыг өвөн өөрөөр яхи зүүнд нь хальт амдархан зөвөө ураа барихын цаг тучир олдон яг мөн үү малава амьдралын их булгийг үүсгэх үү заяа анхаарах ч гэсэн чи бид хоёр тэг заяач хайрлахаас өөр арга алга надад хамжиж энэ амьдралыг даван заавал Хаалгуудээгээ дорж ирдэ welcome. Амчи минь хүртүүдэ welcome. Ах цагаа хүнлээ дос цолог welcome. Суу backyard тулгтан зон ирэхэм. Хашаагаар дүүрэн үнэр маршааран. Тачаалаар дүүрэн хүрүү тамшааран. Хаалаад юу гэдэг лээ? Тамшааран. Ханхрын ирчүүд бид жаалын дайнадээ. Танцны ганхин хамтаранадээ. Танкер backyard хүрээд ир инадээ. Хаяа За сайн байцгаана уу? Бууз байна. Загасчны замнал season 2 эпизод 11-т явж байна. 2025 оны сүүлийн дугаар цайралтаа зогсоох зорилготой ондоо багтаж цайралтаа зогсоохгүй бол нэр жинхнээсээ зодыг тайлж талаарч бодсон яах вэ гэсэн шүү байдалтай байгаа бууз нь одоо хөвсгөл явж байна. Хөвсгөлд Пуна, Бороо, Их уул сумын анхаад дүү. Энэ эд дээр очих гээд. Тэгээд ер нь сэлэн бүрэн дээр цоолж үзэх гээд явж байна. Сэлэн бүрэнд маань болохоор олон төрлийн загас байна. Тул байна гин, сурхай байна гин, зэвэг, налим, алган, хадран тэ айгүй олон төрлийн загас байгаа гин. Очиод азаа үзье дээ. Одоо бас арай дэнтлээ тэ гандаа орлоо бас гэл бүхэл аргыг хэрэглэлээ шүү дээ одоо. Одоо арайчтай тий эдээ будагаар найлууллаа, машин дэргэндээ ном уншууллаа, өөртөө ном уншууллаа. Цайралтын бурхан ингэр байдаг бол лус авдгаа харагдаж тий гоё хичээнгүй явж байна. Олон дугаар цайрцсан чинь амар стресс чинь дээрээс нь та нар их ууралж чинь тэгээд одоо хичээгээл биш үү бууз. Тэгээд ямар тач сүсэглээл очие тий одоо бардаж мартахгүй айж байна. Өгий дээр бардаад би тэнэгцсэн гэж бодсон шүү өөрийгөө жоохон. Юм яасан өнгөрөө метамбэ гэдэг өөрийгөө жоохон олсон шүү. Одоо тэхгүй. Одоо ястай тийм байхгүй. Өчтөр өржигдөр орон даяар амар шуурлаа. Баруун тишээ застай, хойшоо застай зам өдрийг хийвгүй байна. Бензиний олдцсон муу байна тий. Тэгсэн ч гэсэн тэгэл зохицуулаад гарчлаа. Одоо дүүрс ирэх гэл гараад ирлээ шүү. Хамтран ажиллагч Витафи Аураг, за аураг аршаа маань Хинтээ аймгийн авраг тосон. Тэгээд тийм гоё аршаа гарсан шинээр. Амт нь их гоё зөөлөн тий. Тийм уус тий. Яг гоё юм газтай ус шиг. Тэгтээ мөртлөө нэг юм нэг тийм зөөлөн юу гэж илэрхийлэх вэ? Тийм амттай. Янз. Би бол одоо өдөр шөнөгүй л авраг хэрэглэж байна. Хамтран ажиллагч Vitafit авраг аршаанда баярлалаа гэж хэлье. Өвлийн загасчлалын хэрэглэлээ бацаадаг Body Shop. Body Shop-ын талаар бол хүн болгон ер нь загасчид мэдж байгаа дээ. Хамгийн гол нь нэг танилцуулах юм байгаа нь өчигдөр би загасанд явахаас өмнө giveaway зарласан байгаа. Body Shop-ын 1 саяын giveaway зарласан. Тэгэхээр 24-нд Body Shop дээрээс live хийгээд рандомоор ацтнаа шалгаруулад 1 сая төгрөгийн Body Shop-ын үйлчлүүлэх ваучер шагнаа. Мэдээж Бас membership-үүдээ хаяагүй. Membership-үүд маань бас live-тай ойрхон байж байгаарай. Surprise байгаа шүү гэж хэлье. Баярлалаа Body Shop. За тэгээ мэдээж үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Donation нийлгээгч бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Happy New Year. Бодох юм би амьдралын амчин төв заяаг. Олохгүйгээр замгарах юм биш биз бүлая. Торохгүйгээр хөнгөн дуулах гал тэрэг байна. Гэрэнд нүүдэлч lion. Барихад твийн зүйлс бүхэн ид шид заяо. Харахад энгийн үйлс бүхэн хэцүү заяо. Үнтэй мэнтэл сур зам тавьж өнгөрт. За ер нь дөгч шүү. Пууна бороо хоёр бол очсон байгаа. Би өглөө яриад за яста батны газар олоод байж гэсэн. Билийн өмнө дээр удаа идэх гэсэн үг. Одоо тийм л арга хэрэгжилж штэ цайрахгүй тул өөртөө хайж явах цаг маг химнээд та хол ирж байгаа юм чи те. Тэгэл маргааш бүтэн өдөр заашлаа тэгэл буцсан штэ. За тэгэл юу барьж чадах нь уу харъя даа л гэсэн бодолтой байна. Юм юм л байгаа гол дээр очиж байгаа шүү дээ. Beautiful life, only nomadic lifestyle. Beautiful life. Тэмээ тэмхэд надад талхаар газар нутаг зөндөө. Нүдэл судал хийхэд хөнгөн хүндээ. Авдар дотор алт эрдэн би баян өвдөө. Айлаас ирэхээр авдраа ухал зөндөө юмтай. Lion. Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу? Одоо хоёр уншиж байна. Ээ зөв шүү. Ээ зөв шүү. За одоо өнөөдрийг бол ер нь тэгээд Starlink тэгээд ноцолдож өнгөрөх юм шиг байна. Ээ за болсон. За тэгээд ярина яах юм бол? 1% дахиад гараад ирлээ. Яах юм бол? Яах вэ? Учраа олдгүй дээ. Нэг сонирн байна да. Одоо ингээд Wi-Fi дээр нь Starlink гэж гарч ирэх хэрэгтэй юм шиг байна. Сая баахан юм цуглуулсан шүү дээ. Сэлмэг тэнгэр гэсэн чинь энд ерөөсөө сэлмэг тэнгэр арлах тий. За за за. Боли. Загсаа өрөө. Тий. Боли бууж өглөө. Энийг очиж байгаа духалж чад болъё заяа. Маргааш гоё сэлмэг тэнгэртэй байх юм билүү. Боллоо бууж өглөө. За сайн байцгаана уу? Намаа ирсэн чи загас яасан гинэ хайчсан гинэ байхгүй болцсон байна уу? Байна уу? Яг худлаа яриад байгаа. Энэ харцалтгүй газар намаа ирсэн чи харцалтсан гинэ. Тэгээ түрүү эдний үдсэн нөхөө загастай газар намаа ирж байгаа сургаар загасгүй байна гинэ. Тэгсэн чи намааг бас миний аавраа гэдэг нэ. Над руугаа бухах маягтай те. Тэхгүй шүү, тэхгүй шүү. Одоо тэгээд хайцгаая. Уруутах юм уу? За за. Цоон бас үйд юм уу? Одоо тэгэл угаасаа орой болох юм биш хэдүүлээ тэр налим малимтай нүддэг газар л очиж хонсон дээр үлгүү дээ. Маргааш бас нэг газар бодод. Тийм үү. За за. Явах уу? Цагаа юм нэг. Ялцээ. Хаяа бодох юм би амьдралын амчин төв заяаг. Чирьё чирьё. Барихад твийн зүйлс бүхэн ид шид заяо. Харахад энгийн үйлс бүхэн хэцүү заяо. Үнтэй мэнтэл сур зам тавьж өнгөр зүр хүний хүндэл өөртөө хүндлэл ганц дүрм заяон. Найсыг бай уршин хүртэн лавтай юу. Айсыг найз үртийг хөршин сайн байна уу? Амьдрал бол easy, а бид гэхдээ busy. Амтлаг ба шорвог, sugar and chili. Beautiful life, I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam begalo. Ooh, beautiful life. Only nomadic lifestyle. Beautiful life. А яасан? А яац? Наалцсан юм уу? Ажида, важида хүлээж аваад. Дийлэхгүй энэ арай. Байхгүй амар наалцсан. Улан салаад үлдчихэл гоё юм биш үү? Хажуу талаас нь ингэж өшлөөч. Дээш нь татлаач байгаа чи. Яа! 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 Йоо, эрхээ өрөө будаа. Амар наалцсан би нөө. Наа чи уурлаа. Одоо тэгээд яах юм? Өө нөгөө Наа чи яагаад наалтаад байгаа юм? Өө ёо. Өө харах улан салцсан. Одоо чи хатаатан жоо тэгээ байж чи. Энэ бас хүндий юу нөө? Хар ус те? Хар усанд ямар загас байх юм? Бүгд л орсон юм байна. Тийм үү? Жижиг томгүй юу? Одоо тэр нарийнхын хэсгүүд рүүгээ жижигэн төрөгдөд орсон байгаа гэсэн үг юм уу? Энэ хар усандаа үзээгээд шүү дээ. Байдгүй юу? Энэ хар усанд нь үзэх үү? 30-аас 50 байх л гоё байдаг гэвстэй. Одоо тэгээд байсан байгаагүй тэгэл одоо хаачих бай дээ тий. Майхнаа бариад хідүүлээ. Тэгээ майхныхаа тойрог дотроо яаж суухаа бүгдрээ бод. 5 нүх гарна шүү дээ тийм биз дээ. За за майхнаа барь. Машина жоох ойртуулчих тий тэгвэл. Манайд баяжтай цай хийнэ гинэ. Гал мал төлөд бас янз юм байна да. Beautiful life. I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam begalo, bam bam begalo. Beautiful life. Only nomadic lifestyle. Beautiful life. Шинэ жилийн баярын дугаар гэж малгай авлаа шүү дээ. Маргааш чигээ өнөөдөр чигээ энэ малгайтай загасчлаа гэж байна шүү дээ. Өө яаж чигээ яг зориулсан улаан цам цам өрссөн юм шүү. А би хардаа та нар хөөе бариулаарэ. Нэ харж гин үү? Загас барингууд задлаад гэл воо гэл гэл Сантагийн гэрэл авчирсан. Өө чи батарей орд юм шүү. Эхэ. А байна байна. Яг дахиад бүтлгүүтж байгаа юм болоо гэж бодлоо шүү дээ. Яа, амар хичээсэн байгаас даа уг нь. Ном ном уншуулаад заяа. Тэгээ ингээд Сантагийн малгай аваад загас бариул буудах, солиудаа аваад. Наад балансер чи одоо харахууд ажиллах уу? Өнөөдөр загасчдын шинэ жил, клубүүдийн шинэ жил болж байгаа шүү дээ нэрээ. 20 биз дээ. Хэдүүлээ бас ингээд загасчдынхаа шинэ жилийг тэмдэглэх гэж байна. Хо хо хо. Яна загас бариулгаа гол нь. Нэг л их хөдөөхээр яваад яасан хүн боллоо гэлээ. Ой. За нөгөө 11 бас юмнуудаа ингээд хоёр гол дээр очино гээд юм яаж түүгээд хоёрыг бэлдээд ирсэн. Тэгээд маргааш ийг явбал ийг дээр нэгийг ийг явахгүй бол эндээ хоёуланг нь өргөөд буцаж авч явж болдгүй юм гэсэн чи тээ. Тэгээ энэ нөгөө чиний хэлжсэн нөгөө л усын ийм нэг юм энд гараараа хурж болдгүй юм гэж л чи тээ. Цайралт гаруул шампансын уудул нийтэлээ. Баярын ширээ засах гээд байгаа ухаантай шүү дээ би чи. Байгаа л гэсэн тээ. Байдгаа л гэсэн хар усан дээр л ирсэн. Яана за яах вэ яах вэ тэгж муу ойрлоод яах вэ. Маргааш сайхан идэ будгаа өргөөд өнөөдөртөө сайхан сүсгэлээ. Тэгээ нүдцгээ гээл байж гин. За энэ бол тэгээд ер нь оны сүүлийн дугаар. Би тэгээд яг оноо цайраагаар ухтах нь уу бас цайрахгүй хагарах нь уу гэдэг л байна да тий. Four to six more days later. Шинэ оны минь төрөг яа. Хо хо хо. За тэгэхээр одоо donation time. За donation нөгөө шууд уншина. 5000. E-Mart-ад хоёр талх авч өгсөн гай байна. Good luck. Ха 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 гэсэн байна. За нөгөө саяны дугаар дээр явж байхад хоёр талх авч өгсөн дүү байна. Баярлалаа. А 150,000 London Beauty Luxury House гинэ. Үү за маш их баярлалаа. 50,000 Season 2 episode 10 Иба цайрах нь гоё байна уу гэсэн байна. За урам өгсөн дебата маш их баярлалаа. 8888 төгрөг амин эрдэнэ хас эрдэнэ say hi хайртай шүү please амжилт бууз bro гэсэн байна. Маш их баярлалаа. 5000 дахиж битгий цайраарай гуйж байна гэсэн байна. Хичээж гинэ. Баярлалаа. 9999 төгрөг төрөөж байгаа хоёроо мөс цоолж үзье гэсэн байна. За цоолоод үзээрэй бас сонирхолтой шүү гэж хэлмээр байна. За 15000 амжилт ахаа гэсэн байна. Маш их баярлалаа. 11111 төгрөг таныг дэмждэг шүү. Аав хүү хоёроос гэсэн байна. Маш их баярлалаа. 2470 Бондогтой жүлэх жү гэсэн байна. За дамжууллаа. 5000 лого загасчны цайралт болгоо. Бро кака гэсэн байна. За тэгсэн ч яг вэ гэхгүй та тэгээ нэрлэлсэн ч болно шүү. Гэхдээ ер нь бол одоо айл болох л цайрахгүй хичээж байгаа шүү. За маш их баярлалаа. 22222 төгрөг амжилт буузаа гэсэн байна. Маш их баярлалаа. 100000 төгрөг Дорнодын Эминемт амжилт гэсэн байна. За энэ нав мэддэг л хүн байна да. Би чинь нөгөө хипхоп анх дуулж эхлэхдээ Дорнодтой дуулж исэн. Тэгээд Eminem-ийн copy paste байсан шүү. Тэмүүгээс захиалсан Eminem. За баярлалаа. 322726 төгрөг 33 мөнгө Батцоргоос илгээв. За нөгөө манай алдарт таавар таалагч Батцорг мөн хандиваа нэмсэн байна. Season 2 episode 10 шин 2026 оны минь төргийе. Хандивыг нэмлээ гэсэн байна. За баярлалаа. Таавар таалахаа болсон тус маш их баярлалаа. Угаасаа таахгүй байгаа. 1234 улс баяр гэсэн байна. Баярлалаа. 5567 төгрөг анир анар хоёроос гэсэн байна. Маш их баярлалаа. 12000 төгрөг Digital Medic Ганагийн гэр бүлээс эх жилээс бөөндөө загасчлаа гэсэн байна. За Ганагийн гэр бүлтэй баярлалаа. За тэгээд мөн бөөндөө загасчлах талаар би бодъё. За, баярлалаа. 1111 төгрөг хишиг батаас цайрсан ч хамаагүй үзэхэд гоё байдаг шүү, амжилт гэсэн байна. Маш их баярлалаа. 11260 төгрөг Номука тайртай жүү гэсэн байна. Дамжууллаа. 2470 гэр бүлэрээ үздэг шүү, амжилт гэсэн байна. Маш их баярлалаа. 1111 төгрөг Темка ах, Отгоо ах явъя гэсэн байна. Яваарай. Дамжууллаа. 20 мянган төгрөг цайралтаа тассан зогсооё. Хөвсгөл байнгын үзэгчээс гэсэн байна. Баярлалаа, хичээж бай шүү. Ном зом уншуулад те. 5555 төгрөг. За, явж өөрөө нээ. Буузыг нээсний дараа болъё гэснээ боллоо. Ха ха. Мангасаас гэсэн байна. За, ёстой мангасыг цөхөртөл хэдүүлээ цайрсан юм биш үү? За, мангасаа тэгээ нээлттэй хийгэрээ гэж хэлье. Баярлалаа. 21100 төгрөг. Баачка дүүн байна уу? Амжилт brother, газны хошуу гэсэн байна. Энэ нөгөө нэг өдрөдгөө айгу сайн газ гэдэг нэг season 1 дээр ярьжсэн та. Тэр газны дүү юм шиг байна. Баярлалаа. 5555 төгрөг 55 мөнгө. Томилолт байна уу? Donation ойр тийгээгүй. Sorry KK гэсэн байна. За, энэ манай нөгөө season 1 дээр идэвхтэй donation илгээгч томилолт, манай нөгөө Доронтод томилолтоор очисон залуу маань donation илгээсэн байна. Маш их баярлалаа. Бас сайн уу гэж хэлье. 11111 төгрөг ахиж битгий цайраарай, амжилт KK bro гэсэн байна. Манайхан өстө миний цайралт үнэхээр санаа зовж. Энэ битсэн хүн болгон ном уншуулсан байх та, тий. 100000 буу захта амжилт, хандаа хайртай шүү Огигоос гэсэн байна. Баярлалаа. Мөнгө дамжууллаа. 1088 төгрөг 60 мөнгө, хоёр залуу нэг гүнжтэй хайртай шүү. Ганаагаас амжилт bro гэсэн байна. За, ингээд бас дамжууллаа мөн. Баярлалаа. 2470 Бамбраас оюун гэрэлт хайртай шүү. Ирэх 100 загсанд явуулаарай. Кис 99 99 удаа үнссэн байна. За, тэгээд дамжууллаа. 3333 төгрөг Чуукаас байн үздэг шүү. Гой цайрч байна гэсэн байна. Маш их баярлалаа. А 2470 үргэлж хайрладаг шүү. Тэм нусан тухаас нь гэсэн байна. Дамжууллаа. 20 мянган төгрөг Аянаагаас амжилт гэсэн байна. Маш их баярлалаа. 2470 төгрөг episode 11 дээр явж байна. Нэрээга томорхоор явнаа гэсэн байна. За, маш их баярлалаа. За, ингээд нийтдээ нийт donation маань 712 мянган төгрөг 322 мөнгө биш ээ, ингэдэг байхгүй, 712 төгрөг, 712 мянга 322 төгрөг 48 мөнгө. Пуу пуу. За, бүгдэнд нь маш их баярлалаа. За, тэгээд өнгөрсөн дугаар дээр хэлснээр энэ donation-ийнхаа одоо энэ орж ирсэн хандваа бүгдээрээ одоо 28-нд болох, маргааш болох шидэт өнгө шинэ жил гэсэн манай дүүгийн зохион байгуулж байгаа хандвын ийм тоглолт байгаа. Энэ тоглолтын орлого нь бол тэр чигээрээ Улаанбаатар хотын зорилтод бүлгийн хүүхдүүдэд шинэ жилийн бэлэг болж очих юм байгаа юм. Энэ дээр загасчны замнал 712 322 төгрөг 48 мөнгөн хандив бөөндөө өгч гинэ гэсэн үг шүү. Өөрөөр хэлбэл, Улаанбаатарынхаа бас тодорхой хүүхдүүдийг хэдүүлээ бас бэлэг өгч баярлуулах нь байна. За, тэгээд бүгдэнд нь хамтдаа бөөнөрөө хүүхэд баярлуулж байгаа даа. Маш их баяртай байна. Бүгдэнд нь маш их баярлаа гэж хэлье. За, тэгээд мөн та нарыг бас маргааш болох тоглолтод очиж сонирхоор, 3-аас дээш насны хүүхдүүд үзэх юм. Сонирхоорой гэж хэлмээр байна. Тэгээд хүүхэд бүр бас ирсэн хүүхэд бүр бэлэгтэй, гоё гоё хөтөлбөртэй. Тэгээд мөн орлого нь дахиад нэг хүүхдийг баярлуулна. Ийм гоё тоглолт зохион байгуулж байгаа шүү. Та бүхэн сонирхоод үзээрэй гэж хэлье. За, баярлалаа. За, цааш нь gift button-а уншнаа. Gift button байгаа. 499 доллар. Thanks гэсэн байна. Маш их баярлалаа. Бэлгүүн гивэ гэдэг сувгаас илгээсэн байна. Баярлалаа. 799 австрали доллар member боллоо шүү дээ. Шинэ жилийн шинэ бичлэг байна үсттэй гэсэн байна. За, маш их баярлалаа. Энэ нөгөө нэг 799 австрали доллар илгээдэг Мөнхөө Отгонбаатар гэдэг сувгаас манай гишүүн болсон гишүүн маань илгээсэн байна. Маш их баярлалаа. За, мөн 27 SEK. SEK чи юу лээ? Швед крон байсан, тий. 27 SEK. Зөндөө инээлээ, баярлалаа гэсэн байна. За, маш их баярлалаа. Мичид маа гэдэг хаягаас илгээсэн байна. За, ингээд donation маань өндөрлөж байна. За, тэгээд одоо ер нь бол би маргааш Америк руу нисэх гэж байгаа. Тэгээд маш яарангуй гяс дугаар оруулах гэж байж шүү. Тэгээд Америкт очиод он гаргаад special дугаар хийх юм байгаа юм шүү. За, тэгээд мэдээж нэг сардаа хэдүүлээ. Хоёр special дугаартай хэдүүлээ уулзах болно гэж хэлмээр байна. Нэрээ бас хэлэхэд санал тавихад, те, Америкт очиж загасчлах энэ хоёр special дугаар дээр хамтарч ажиллах байгууллага байвал нээлттэй шүү гэж хэлье. За, тэгээд бүгдээрээ шинэ оны мэнд, шинэ оноо сайхан ухтаарай, сайхан баярлаарай. Тэгээд ирэх онд нь бүгдэнд нь аз өрөөё. Битгий цайраарай гэж өрөөё. За, баярлалаа. Early the next morning. Yo yo. Bumbo kai. Breda. За, өглөөний мэнд, өглөөний мэнд. Өчигдөр чингэн нүдээд хийч байгаагүй. Тэгээд нэг ийм нууц аргаар нэг соомтой ирсэн манай хоёр дүү. Ямар арга нь хэлэхгүй. Өөртөө таагаарай заяа. Соом, сэлэнгээ соом барьсан. Сонио сүрэг байсан гэстэй. Амар их байсан гэстэй. Урсж байгаа газраас, ийм голдоо нуур шиг ийм газраас манай хоёр соом барьж авчирсан. Бид хэд бол энд хар усан дээр хонсон, тэгээд нүдээд нүдээд байсангүй. Яхтай уламжлал ясаараа намаа ирсэнгээ сэлэнгийн загас өрөхгүй юу? Тэгдэн штэ, нэг өрөвчдөн штэ. Тайлчаад тэгээд засчлана. Тэгээ би бол ер нь бол бэлгийн юм дээр буух га залхуураад энэ дүүнрийг явж юу яа гээл сууж. Загас олж ир гэдэг тушаал өгч л байж шүү дээ. Одоо энэ хоёр цоолохоор явах гэж байна. Тэр хооронд хоол идчихээ, тэгээд өмнөдөө хураагаад өнөөдөр ер нь бол майхандаа ер нь явж загас юм хайд. Одоо сүүлийн өдөр шүү дээ. Өөр өдөр байхгүй. Тэгээ ингээл оноо миний загаслын хамгийн сүүлийн өдөр. Тэгээ цайр. Одоо гэхдээ яг цайрлаа гэж хэлвэл яг энэ нэвтрүүлгийг би угсаа цацахгүй шүү дээ. Алуулна шүү дээ. Одоо яг цайрах юм бол алуулна. Сая өгөө дээр цайрцсан. Одоо ингээ яг цайрал алуулна. Тийм учраас энэ нэвтрүүлгийг гарч магадгүй, гарахгүй ч гэж магадгүй шүү дээ. Farmer. I'm a ganja farmer. Ganja farmer. За, өчтөр нөгөө орой тийчээр идвэл өдөө бодох өргөнгөө би ч нэг гандан мандаа орсон шүү дээ. 5 тансаг үлээ тий. Олон төрлийн будаа. Яана яана 4 5 цаг үлдлээ шүү. За, хангаа дэлхий юм нэ. Шишгэ хайрлаарэ. Тэгээ өгөрөө бол яг ингэ бодоод ирсэн чинь жоохон өнгөрөө. Ваа, өгийн угаасаа л бариг ингэ тэнэгцсэн байгаа байхгүй. Одоо тэхгүй аа. Тийм байхгүй аа. Ээ, хишгэ хайрл, хишгэ хайрл. За, одоо усан дээр очиод нөгөө хэд чи дээшгээ хар усныхаа их рүү явчих. Дагаал явъя тий. Elita simple, simple, elita. За, энэ би нэг шинэ хадаас хадаастай болсон чи амар дугуурдаг хадаас. Энэ хар усаа бид нар шалгаад дээшээгээ их рүү ёо зогсчод яри. Их рүү нь явж үзлээ, тэгээд байхгүй наа. Одоо юмнуудаа хороогаад, өнөөдөр буцах учраас юмнуудаа хороогаад, тэгээд ер нь газрууд үзээд явъя л гэж ярилцлаа. Oyo ganja, Emirede. I'm a ganja farmer, ganja farmer. Oyo ganja, Emirede. Ayuwe. Мөсөн дээр бүс зүүхгүй шүү гэд инхээ намайг бүс юм зүүлэхгүй байгаа шүү. Би бүс зүүхгүй явж байгаа гэд хүмүүс хэрүүл хийгээд байва. Яаж гарч байгаа юм хэд? Ой, би хамаагүй ойлж болохгүй те. Хойно харцтай байгаа те. Өө, амар гулгаж байна. Йоо. Аа. Үй үй, энэ энэ шиг явахгүй шүү дээ. За, яста загасгүй газар хэдүүлээ хончлоо те. За, яста ганц хадран ч хамаагүй барьчил, за, тэгэл болоо доо те. Хамаг юм хөлдрөөд хончлоо. Аршааны яаж гисгэх вэ? Яана сэлэг мөрөндөөр ингээ машин дээр явж байгаа гэдэг ч бас айц үз шүү. Starlink-ийн нэрээ холбох нь шүү дээ. Одоо тэгээ хамар дээр тогтооцсон байгаа. Өгсөй гэж шиг байна тийм үү? Өнгөрсөн 7 хоногт нэг цулхаа алдсан газар дээр очие гэж шиг байна тийм. I'm a ganja farmer, ganja farmer. Oyo ganja, Emirede. За. Энэ хисаг үзэх юм уу? Уух юм байхгүй, бүгдээрээ хөлдсөн. Тэ. Харангатаад байна. Йоо. Машиндаа хоноосон бол гайгүй байх юм болоо. Ялгаагүй шүү дээ. Машинд хонсон юм хөлдөждөг байхгүй. Аа, тийш дээ. Машинд хонолох байсан юм шүү. Та чинь машина асаалт хонсон шүү дээ. Ээ. За, тэгээ өнөөдрийн загасчлал ингээд юм явагдчихъя. 18 дахь өрний матарч гардаг. Өөрөө ч унана гэж байгаа шүү. Даашаа эр гүнзгий байна. Дугарч байна. Би Мика хаана унгаачаад ингэ яваад байгаа юм бэ? Яндаарх болтугай. Яндаарх болтугай. Хэрвээ би цайрах юм бол би бол цайраагүй. Би хүн дагаж явж байгаа. Эднэр цайрсан гэсэн үг шүү. Эл наашаарда цайрж байгаа нь цайрхан байж тээ. Өө, цайраагүй өчигдөр явтаа. Ийм пигээ жижигхэн ургандаа хийгээд үзэхөө. Жарахаа явж байгаа юм бол тэгээд нэг үзье би заа юу. За, би нөгөө энэ жижигхэн ургандаа нимп хийж үзлээ. Одоо жижигхэн ч хамаагүй барин цайраагаа гаргахгүй бол те. Нимп авдаг те. Ямар нимп хийх вэ? Энэ нэг хийж ногоон улаан бөгстэй. Гоё юм шиг те. Цүнх гоё юм шүү. Body shop байгаа. Аваа. Энэ аюу гоё цүнх юм. Хамаг хамаг юм орчиж байгаа. Энийг ороодог юм алаач нээж. Миний юун дээр линк нь байж л байгаа шүү дээ, description дээр. Та нар ерөөсөө дугаарынхаа description руу орж үздэггүй. Тэн дээр чинь хамтран ажиллагч байгууллагуудын бүх линк нь байж байгаа шүү дээ. Өгөөш гээд бичсэн байж байгаа. Тэр линкээр нь байгаа л болоо шүү дээ. Чи миний дугааруудын description руу ор заа юу. Тэгэнгүүт description дээр нь линкүүд байгаа. Өгөөш гээд бичсэн байгаа. 08 нэгтээ сатурк байхгүй. Арай зузаад нэмэгдээд байна уу? Зөөлөн татаад орхих ёстой юм уу? За, жижигхэн жараахаа жараахаа суулаа. Шалгаа өнгөрүүлч. Загас нь бол загас шүү дээ. Тийм биз дээ. Бууд миний хүслээр булцгар тулны тушаалаар загас чи баригд. Бууз миний хүслээр болцгор тулны тушаалаар бууз чи баригд. Тэнд барайсан. Байна уу? Тийшлэх үү? Юу вэ? Загас олсон шүү. Битүү байна л гэдэг шүү дээ. Юунууд вэ? Юу? Зэвгээ. Аа. Битүү юу? Сүргэрээ. Дан зэв. Аа. Цагаан заас байт юм уу? Эртээ. Пэ. Э. Модерса. Ой, жорхгүй. Муухан горддаг шүү дээ. Танк гэл хүндрээ явчтээ. Аа гэж одоо тоглоулж амжааг байхад ямар сони юм бэ гэл гоё гордоосоо. Нэг Америк явах гэж байгаа хүн байна да. Цайраагаа гаргачаад явах юм тий. Америка явах гэж байгаа хүн байна да. Цайраагаа гаргачаад явах юм шүү дээ. Сүргэлж шүү дээ. Тэнд бас дэндүү байна гэж чинь тий. Тэгэхээр ингээд дагуудаа яваад байна тий. За би нөгөө луссаа харагдах юу гэдэг лээ. Чамд нэг юм өгч. Өөрөө гар хүрдэхгүй гэж уутын усандаа хийгээд сэгсрээд тэгээ уутаа авдаг гэж шүү. За лусаа харгалтай. За сайрлуу сэлэн гэх юм. Ингээд бодлоо доошоо живчиж чинь тий. За уутын нэг төр тавьчих. За ингээд сэгсэр нүрмэ. За сайрлуу. Ам нь томдоод шүү дээ. За тэгвэл өнгөө солиод үзье да. За одоо хоёр боломж үүсгэчихэд байж байгаа шүү дээ би чинь. Нэг дэгэндээ жарахаа хийгээд нэгэн дээр балансердаад. Жарахаа хийсэн нь болохоор жирлий золтож байгаа шүү дээ тий. За тэгэл оны сүүлийн загасчлал. Ямар ч сан загастай газар ирлээ тэгээд. Аз мэдээтэй. Сэлэнг мөрөн минь хишгэ хайрлаарай. Буу зөвхөн айгүй томоотой сүсэгтэйгэр загасчилж байгаа шүү. Өвлийн сатурк гээд өөр юм байдаг. Өөр гэдэг юм. Юугаар өөр гэдэг юм бол манайхан мэдэх бол бичээрэй. Өвлийн сатурк өөр гэдэг юм бэл. Ер нь л тэгэл зун ч гэсэн бүх сатуркуудаа солих хэрэгтэй юм билээ шүү. Үндсэн сатурк тасардаг гэсэн. Тэгээ хайраа өгөө шалтан шүү. Тэр нөгөө камер дээр анх харагдсан чи яг зэвг байсан уу? Бууз миний хүслээр болцгор тулны тушаалаар загас чи бариг камер дээр л өгөөшөө олчлоо. Тэгээд одоогор загас байхгүй. Өвлийн дугаарууд бол чанга байна шүү те. Өвөл ерөөсөө загас барихгүй байх юм. Энэ жижигүүд байна шүү. Жижиг энд явж гин. Миний ихийг сонирхож их шиг байна. Алга нь явж гин. Алга нь явж гин. Хөөх алга нь явж шүү. Бас жижигхэн ийм цагаан загас явж байсан. Тэр юу вэ? Чапако. Алганаас арай жижиг харагдсан. Улаан сүлтэй хар, биетэй цагаан. Тэгээд хар судалтай. За сүрэг явж байна. Сүрэг явж байна. Сая оролцсон. Яа бөөндөө байна да. Яа дүнхэхгүй томдоод байна уу? Яа ямар их байна. Бити яваач. Байж байгаач. Пүү 10 20. Чапакны сүрэг. Чапак юм уу хадрын юм болов уу? Жижиг. Алган жиний юмнууд. Бүр зөөнтөө. Яг миний доор байна. Яг миний доор. Яа, яг сонирхож байна. Яг миний дээр очиж алган дунд нь явж байна. Яа, арай томдоод тах шиг байна. Зөөнтөө ирсэн. Тэгээд зөөнтөө. Явчлаа. Аманд томдоод тах шиг байна. Яг том зэвгний сүрэг байсан уу эсвэл энэ сүргийг та хэд харсан уу? Бууз миний хүслээр болцгор тулны тушаалаар хамаагүй баригд. Минийхийг сонирхоод балансер мань арай том байх шиг байна. За яста нэр нипер жижигүүдийг төвөх гэдэг үү та. 50 60 юм явж шít. Тэр анх яг зэвэг байсан уу эсвэл зүгээр саяны жижигүүдийг харсан уу? Одоо том юм ядаргаа дүрс хэрэг. Жижиг ч хамаагүй шүү дээ тийм үү? За ингээд бууз цайраагаа гаргасан. За ингээд цуврал дууссан. Йоо. Нипстэй яг ажилт юм байна. Йоо, нипер голсон. Йоо. Жижиг сүрэг яг дайрсан байхгүй. Тоглосон чи яг голтой байна. Йоо, идэдтэй. За тест амжилттай. Нимпер яг нөгөө сүргийг эренгуут нимптсэн чинь маш амжилттай. Ажиллалаа. Welcome. I'm a ganja farmer. Сайхан халуун цайстай янз. Манай хоёр цув хийж байгаа. Мөөгтэй, хямтай, махтай. Тас дууссан. Гэтэ яг хаа сой соус хийцэн. Тас жоохон багтай. Тэр жижигийг та нар барьсан тооцох юм уу? Тийм жижигийг барьснаа тооцох юм бол би 6 дугаар цайраагүй шүн нэрэ гэсэн. Хинүүн дээр хадрангууд барьсан, намрын хамгийн хаалтан дээрээ жижигэн зэвэг барьсан те. Тэр цайраагүй шүү дээ. Нэг гой том юм явж идэггүй юм бах та те. Нүглийгээ л ороод идэггүй юм бах та те. Намайг нөгөө хоол унд хийгээд түмтгэлээд идэг гэд нэр бас тэгдэм юм. Хажуугаар нь нөгөө өөрөө зураг авахлаар чи бас амар сатаар тийм юм. Загсандаа фокуслж сууж чадахгүй. Өнөөдөр бол өстө дүүнер мүнэрээр хоол хийгээд өөрөө ерөөсөө юу ч оролцохгүй загсаа яриад гоё байна да. Саяны нийм, саяны загсанд бараг томдож шít те. Амар том юм орцсон байсан те. Тэгэхээр энэ аргагүй юм байна л да хөрхий. Сонирхоод байсан байхгүй энэ балансерыг уг нь. Бөөнөр амар их ирээд үзээд исэн. Би нэг бахираад байгаагүй юу. Үу явж ийн тэгсэн мөртлөө орохгүй байгаад байсан. Оролдож татаж матаад гарт мэд тальт мэдрэгд тэтгэдэг байсан. Яа, цөв згсэж байна. Яа, гал дээр хийсэн цөв тасархай та. Ээ. Хой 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 наач юу вэ? Харин хинэс юу бол Сая юу болж байгаа? Оо, баригдсан байж тээ. Оо, өөр орцсон. За. За, ингээд нийп хөөе балбад өгд юм байна хөөе. Сая би тоглоулаагүй ш тэгсэн чинь энэ камер тавьсан чинь орцсон байж идэг нээс. Тэгэхээр нийпийг зүгээр ингээд тавьсан ч бас орчтой юм шүү дээ. Тоглоулаагүй. Жижиг жижиг юмнуудыг бол барьж ин дөө. Гайхлаар сая энэ камер дээр нэг загас бүр тэлчлээд байхлаар нь юу яац эргүүтсэн загас юм бахтай гэсэн чинь дэгэнд орчоо мултарч чадахгүй л байсан юм байна. Аа ямар загас вэ? Сонирхож ирсэн юм. За нөгөө жижигүүч ч бол бөөн бөөнөр ирцээ. Өө зөндөө хүрэг. За одоо тэр зүүн доод буланд шаваарлаад байгаа биз? Тэнд миний нимп байгаа юм шиг байгаа юм. Тийм үү? Хөдөлж харагдаж байна. Одоо нэгийг бариул би шууд гаргаад авчи. Тэнгуудаа тэр жирнэлизэндээ хийгээд тэгвэл яг болох юм байна гэж бодлоо. Алдчихлаа зөлөг. Пүү ямар олон юм бэ? Ямар гоё харагддаг юм бэ? За. За, нэгийг гаргалаа. Жижиг юм уур гарч бас жижигэн цаас өрөх зугаатай биш. Амар зугаатай юм. Энийг сүүлээс нь явчих. Гэт өгч. Миний камерыг нөгөө саяны хийсэн загас маань цохиод хөдөлгөөд байна. Арай өгчөөгүйсэн юм байна. Энэ камерыг маань ингээ нөгөө загас цох. Тэр хар та. Сая бүр ингэ нөгөө амар олоолаа явж байсан байхгүй. Сүргээр явж бастай. Алдлаа. Өмхөд нүлмат байна. Зөөнтэй байгааз. Нарийнхан сатурх ямар амар эмзэг юм бэ? Тэмцээнийхэн бол өстой амар эмзэг юм хэрэгэлд юм байна. Өө алдсан. Ингээл сууж та. Та чи яасан? Тэнак байна. Идэхгүй нү тэгээд тийшээгээ нүгэд үзье да. Би энэ баахан зугаалцаа сууж илаа. Баахан л. Баахан л. Тэ том линак энийг аваад. Чи. Манай ажилтаас ингээд хөдөлчлөө. Одоо инхээ битэр үлдлээ. A few moments later. Баялаа нэг 10 минут суучаад явах уу? Бензин мензин он ч олно. Баялаа айж явбал хөрөх байгаа. Тэр хоёрыг ирсний дараа харсан юм уу? Нэг өмхүүлээд алдсан гэсэн тийм. Би нөгөө камерад өрцөн байсан байхгүй юу? Аа. Тэгээ өөшөө хараад байжсэн чи. Ирж өмгөх гэж байгаа. За тэгээд загасчны замнал season 2-ын эпизод 11 буюу 2025 оны сүүлийн дугаар үүгээр өндөрлж байна. За тэгээд Өцгөл аймгийн Их уул сумын урд сэлэн мөрөн дээрээ загасчлаа. Цайраагүй ер нь бол заяа. 5 6 дээр жижигхэн чапак барьлаа. Нимпэр дандаа. Нимптэй нимптэй л гаргалаа. Тэгээд сайхан байлаа. Хамтран ажиллагч Витафит Аура Гаршан. За Аура Гаршан бол авраг тосонгийн гаршан маш гоё зөөлөн тийм аршин байгаа. Та бүхэн бас хэрэглээд үзээрэй хэлмээр байна. Аура Гаршанда баярлалаа. Body Shop. Өвлийн загасчлалын хэрэглэлүүдээ Body Shop-оос авч байгаа. Та бүхэн ч гэсэн өвлийн загасчлалд Body Shop-оор сороод үзээрэй. Ийм артын B1 давхарт байдаг шүү сансрын. За тэгээд мэдээж үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Like, share, donation илгээгч, дарагч, subscribe хийгч бүх хүмүүстээ маш их баярлж авдаг шүү. Шинэ жилийн мэнд хүргье. Баярлалаа. Only nomadic lifestyle, beautiful life. Хими тэнхэд надад талхаар газар нутаг зөндөө нүдэн судал хийхэд хөнгөн хүндээ авдар дотор алт эрдэн би баян өвдөө айлаас ирэхээр авдраа ухал зөндөө юмтай lion Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу За ер нь замналаа дуусгачихъя гэж бодоод 11 дахь дугаараа дуусгачихъя гэж бодсон чинь нэг л сэтгэл гонсгор байлаа. Тэгээд юу яалаа. Одоо Эрдэнэ төнгөрөөд баруун бүрэн суман дээр байна. Одоо хийшээ яваад орхон голын гүр байгаа. Жохон нүдэд үзье. Гүүрний доор. Нэг ядаж нэг томхон налим барьчаад харимаар санагдаад байна. Нэг ганц цаг нүдэт хий заяа. Хэдүүлээ хамтдаа нүдэт хий. Nomadic lifestyle, beautiful life. Ooh, beautiful life, nomadic life. За одоо ирц тийшээгээ хүмүүсийн хөл байна те. Дагаал явах яваад цоосон газар үзэх үү. Хайлаа бараг юмнуудаа аваад шууд явах уу? Энд чи ингээд яваал ах юм. Үүр цаана очиж цоолд юм уу? Хаана? Цоолсон юм харагдахгүй байна те. Цоолсон юм харагдахгүй байх юм. Ийшээгээ үз. Энэ хин их сар байхгүй байна те. А цас орохоос өмнө цоолоогүй юм болов? Биш ээ цоолсон байсан байж магадгүй. За хайлаа тэгэл юм тэгэл энэ хисааны доор юм. Мангар гүнзгий юм те. Хойлоо барьчихжээ. Нэг цагт ингээд мөс цоолж байгаа юм чи барилгүй тий, тий. Замарчсан нэг найзаасаа нэг location аваад замаас холгоохон орхон гол дээр цоолж чинь тий. Нааш ирэх гэж бөө юм боллоо ш. Засмаас нь суулаас сая тий. Холигчиж гарч мараад. Бас хадал явдалтай явж байна. Одоо гол нь налим маань байгаасаа ингэж гой зорж ирж байгаа тий. Шөнийн 2 цаг буцах замдаа тисэсэнгүү налимд сууж чинь. Жохон гомдолтой санагдаад. Нэг хоног арай багтж байна тий ялцгүй. За за. Загас бариул асаа заа ёо. Над юу ч өхөлдлөө. Тий. За би ингээ 3 төгөөшөө хийлээ. Хоёрыг нь алдцсан тий. Яаж тогтоохоо мэддэггүй. Чинийх алга нь болохоор тэгээ тогтоод байна. Тий. Энэ мөнгөн цагаан бол чапак болохоор язраад байна тий. Одоо тэгээд энэ байхгүй бол ингээд өгөж дуусаа үстэй. Одоо ганц байгаа. Одоо өндөрлөхдөө урсгалтай байна. Бас доороо тий. Урсгалтай метр гарan гүнзгий. Тэгээ налим алга байна. Алга байна ч яах. Одоогор бариагүй. Тэгээд камерын маань цэник унаад байна хүүтэнд. Тэгэхээр тогтвол бичиж чадахгүй шүү. Sorry. Яг бариул бичиж эсвэл бүх өгөөшөө дуулахад явахдаа бичиж. За тэгэхээр жоох нүдэт. Ингээл сууж идэв биш үү? Ингээл. Ингээл доор түн түн. Өө. Дүү гурав төгөөш алга болгочлоо шүү дээ. Үгүй энэ ямар сони юм бэ? Энэ өгөөш биш ээ нүдүр мөн хүнд болохоор жаргахаа байгаа байхгүй мэддэхгүй юм те ядгатай. Жижигээсээ нэг өгдөө. Жижиг хийгээд өгдөө. Яа гэтэр нүдүр жоо ойлгомжгүй. Жаргахаа яаж тогтоох юм бол? Нэр тий жаргахаа тогтоох арга хэл туслаарэ. Нүдүрэндээ багц. Хоёр хоёрыг хийгээд үздэг юм лүү. Өчиг хийгэнээс хоёрыг ингэж хийгээд үзсэн. Би ерөөс чадахгүй байна. За мэдгүй. Яа гэтээ энэ юу нэг үзчихлээ шүү. Оролдохгүй нөө. Оролдохгүй. Мэдрэл халах. Харин тийм ээ. За яасан гэдэг. Йоо. Ваа. Гинт хүндэрдээ. За, кона кона. Йоо, за за. За ястаа налим авирсэн. За верси. Яа, наата. Йоо. Бэн хөөе. Явахгүй шүү дээ одоо. Явахгүй шүү дээ одоо. Өгөөш томдоод байсан юм шүү дээ. Хардаа. Жарахаа юу? Тийш хоёр жарах хийгээс би. Йоо. Йоо, заас үү. Манайха. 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 Сайн ном уншуулсан байх шүү та нар. Баярлалаа. Би таныг сая яа чи юмаа алдчихвол гэж бодлоо шүү дээ. Үгүй гинт так гэдэг байхгүй. Тэгээ би бас амар өөртөө итгэлгүй. Сайн уу? Хаач томд чинь ийм ийм налим байгаа бол зэрэг томдчих гэсэн үг. Нөгөө шүү. Тий. Шалий да тий. Жижигээс хоёрыг босчих нацэг. Тгий. Йоо, яг ингэж орон орцсон. Супер, өстой супер. Амар. Супер амар баярлалаа. Йоо. Ямар мэдрэмж төрж сая? Үгүй би Гаццсан юм шиг болж байна. Яаж юм? дүг гэ авцсан. Нөгөө нэг тоглохгүй ингэж зодолдохгүй. Хм. Дүг гэ татангууд нь арай ингэ хүндрээд явчих жоох байхгүй. Тэнгууд нь гайхаад татаад мод юм болов гэсэн чи. Гараад Йоо. Йоо. Яа, байш байш байш. За за. Чи жаргаа соль соль. За. Наата. Оо, нэг нь аваа ицсэн шүү дээ. Тийм шүү. Нэг нь хийгээ. Нэг нь авцсан шүү дээ. За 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 за. Санаа амардаггүй. Химжлээ. Нөл. 0. 59. Тийм үү? Тийм. 59. Яа. 62-ийн усан зэрэг нөгөө метр дээрээс өрсөн 62-ийнхаа ажилтныг арай хөвцсөн. Яа. Яа, даарчлаа. Яа л да цаа өрөг татуулсан. Өө, Ий тий. Шөнийн 3:18, 3 цаг 18 минут. Гадаа хасан 26 градус. Орхон гол дээрээс 59-тэй налима барьсан. Йоо, чамаа камера ингэсээ гаргаж иртэл чи би сая тэнд хэдэн минут дэвхчихээ ганцаараа. Ваа гэдсэн. Йоо, ямар ч байсан тэгээд бас яа, цасан сум барина тэ зүтгэж ирснийх бас тэ налима барьчлаа. Баярлаа. Ингээд та бүгдтэй маш их баярлаа. Хамтран ажиллагч Аврагтай баярлаа. Хамтран ажиллагч Баатар шавтай баярлаа. Өдөр санагтай мөнхөнд баярлаа. Шинэ оны минь яа гоё. Одоо харилцаа. Одоо болсон.